Сайн байцгаана уу? Ингүүнс channel-ын өнөөдрийнхөө бичлэгээр би банантай brownie хийнэ. Тэгээд би ойрд ерөөсөө бичлэг оруулаагүй. Тэгээд одоо ойр ойрхон бичлэг оруулнаа. Би тэгээд орцуудыг бэлдсэн байна. Сүү, ванилийн сахар, хөөлгөгч, тэгээ хоёр банан, хоёр өндөг, тэгээд энд хутгах юмнууд нь тэгээд какао, гурил, тэгээ масло. Одоо банана хутгая. За, болчихлоо. Одоо хэдүүлээ орцуудаа хийцгээе. Хоёр өндгөө хийе. За, ямар гоё гоё кайфтай зарлаа. Сүүгээ хийе. За. Одоо хэдүүлээ ванилины сахар бас хөөлгөгч хоёроо хийцгээе. Одоо хэдүүлээ хутгая. Одоо хэдүүлээ масло хайлуулъя. Тэгээд масло одоо дээрээс нь хийе. Одоо хэдүүлээ хайлуулсан маслаа ийшээ хийнэ. Та нараас хүсвэл чимэгт давс хийж болно. Тэгээд би бол хийсэн. Тэгээд хэдүүлээ одоо гурил какао хоёроо хийцгээе. За, хэдүүлээ одоо хутгана. Бүх зүйлээ хийсний дараа ийм болно. Тэгээд тосгүй шарагч болон вакуумд 20-25 минут болгоно. Тэгээд хэдүүлээ ийшээ хийцгээе. За, нэг иймэрхүү боллоо. Одоо хэдүүлээ амсаж үзье. Мм. Цаанаас тэгээд бас нөгөө нэг хөргөөд идээрэй. Тэгэхгүй бол жоохон цанхай байдаг. Тэгээд лайк, subscribe битгий мартаарай. Bye.